Хаг хугацаа өнгөрөх тусам улс орны хөгжил дэвшлийн гарт нэг нэгээр нэмэгцээр. Ирэх мэдэл эд баялаг улс орны хөгжил дэвшил энэ бүгдийг бүтээгч баялаг нь үзэгч та өөрөө юм. Уурша тагууса. Ихтэй сургуулиуд энд Монгол улсын ирээдүй хөгжлийн төлхөр болсон залуучууд ирээдүйд их орон олон улс. Дэлхийн тавцан төрсөлдөх чадвартай, эрүүл, яс суртахуунтай, мэдлэг боловсралтай боловсон хүчин болохын төлөө бэлтгэгдэж байгаа. Эндээс их орныхоо нэрийг дэлхийн дивжинд тамгасан үе үеийн алдар сууд тамирчид төрөн гарсан. Тэгвэл өнөөдөр ч гэсэн Монгол их орныхоо нэрийг дэлхийн дивжинд дуурсах чин хүчлийг сэтгэл зүрхэндээ тээсээр байгаа олон олон залуучууд амрах завгийн хүс хүчөө урсах хөдөлмөрсөөр байна. Урша залууса! Жил дунджаар 2012 онд гадаад улс орнууд цар явж байна. Гэхдээ тэдгээр залуус гадны өндөр хөгжилтэй орнуудад чадварлаг боловсрол болон бэлтгэгдэж эх орондоо иргэн ич хийж бүтээгчин хүсэл эрмэлзлийг сэтгэл зүрхэндээ тээж яваа. Эдгээр залуус бүгд өөрийн хүсэл мөрөөдөл зорилгынхоо дагуу хичээнг зүтгэсээр байна. Харин та юу хийж байна? Харин та яг одоо цаг хугацаа тавралдан нийгэмд өөрийн гэсэн орон зайг бий болгох хэрэгтэй. Цаг хугацаа таныг хүлээхгүй. Яг энэ үед урагшаа залуусаа нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ TV10 телевизээс бэлтгэн хүргэж байна. Урагшаа залуусаа нэвтрүүлгийг 7 хоног бүрийн бэмб гарагт. Урагшаа залуусаа! Сайн байцгаана уу залуучуудаа, та бүхэндээ энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Урагшаа залуусаа нэвтрүүлгийн маань ээлжид нэгэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр нийслэл Улаанбаатарчууд маань Улаанбаатар хотод даяараа автомашингүй өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа. За өнөөдөр уг өдрийн баярт өдөрт маань бас нийслэлчүүд маань өргөн дэлгэр оролцож байгааг та бүхэн харж байгаа хаа. Би сая энэ 13 дугаар ороллоос нааша алхаад ирлээ. Энэ хооронд бол олон сайхан залуучуудтай таарлаа. Залуучуудын маань хувьд найз нөхдөөрөө, гэр бүлээрээ, за магадгүй бас ажлын хамт олноороо дугуй унаад алхаад сайхан уг өдрийг ажиллаа амжуулаад сайхан амралт цугаалаг га тохируулаад өнгөрүүлж өгч байна. За харин би энэ мөчөд нийслэл Улаанбаатар хотынхон төв цэг болох Чингисийн талбай, Сүхбаатарын талбай дээр хүрэлцэн ирсэн байгаа. За уг талбай дээрээс дугуун парад болно гэсэн мэдээллийг бол бидэнд өгсөн. За 1000 гаруй залуучууд нэгэн дор цугларан уг парадыг хийнэ. За тэгээд уг парадыг бол Монголын залуучуудын холбоо, залуу дугуйчдын клуб хамтран зохион байгуулж байгаа гэсэн мэдээллийг аваад бид ийшээ дөрж ирсэн байгаа. Тэгээд ямар ч байсан энд ямар зүйл болох нь хамтдаа сонирхцгоё. Урагшаа залуусаа нэвтрүүлэг эхэлж байна үзэгчтэй. Өнгөрсөн 2012 оноос хойш Монголын залуучуудын холбооноос санаачлан зохион байгуулж ирсэн Спирту Спорт байн автомашин гүйдлийн хүрээнд нээлттэй хийж байсантай урагшаа залуусаа нэвтрүүлгийн багийнхан таарсан юм. Уг айны нээлт ундаг дугуйн парадаар эхлэж ойролцоогоор 1500 дугуйчин парадад нэгдсэн байсан юм. Манай улсад сүүлийн 2 жилийн хугацаанд ундаг дугуйн хэрэглээ 7 дахин өссөн гэсэн судалгаа байдаг. 2012 онд уг парадад 300, 2013 онд 500, 2014 онд 1000 гаруй дугуйчин оролцож байжээ. Дугуйн парадад нэгдсэн залуус Чингисийн талбайгаас өдрийн 15 цагт хөдөлж нийт 8 км замыг тулах юм лээ. Парадад оролцож байгаа нийт дугуйчин залуучууд, за манай залуучдын холбооны клубын нийт залуучуудаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За Монголын залуучдын холбоо 2012 оноос хойш Спирту Спорт энийг бол
амжилттай өргөж хэлсэн байдаг. За бид тус аяныхаа хүрээнд за спортын олон чиглэлийн үйл ажиллагаануудыг амжилттай зохион байгуулж олон өргөлгүүдийг бас амжилттай өргөнүүлээд байгаа үлээ. За тус аянуудын одоо хүрээнд бол бид нар өндөр дугуйтай Улаанбаатар, за өндөр дугуй замтай Улаанбаатар гээд олон одоо төслүүдийг бол санаачилж хэрэгжүүлж байна. За өнөөдрийн үйл ажиллагаанд одоо дугуй барандынхаа үйл ажиллагааг дэмжиж оролцоогоор хүрэлцэн ирсэн нийт дугуйчин залуучууд та бүхэндээ бас талархал илэрхийлье. За мөн за өнөөдрийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирж оролцож байгаа за байгууллагууд, клубүүд та бүхдийн бас цаашдын ажил бас өндөр амжилтыг хүсэн ирвэл 2012 онд анх дугуй парад зохион байгуулж байхад 40-50 хүн дугуйчин болов цуглаж оролцдог байсан. За өнөөдөр бол одоо 4500-аар тогтохгүй 1000 гараад 2000 төгсөн одоо дугуйчид цуглаждаг болжээ. За энэ бол бас залуучдын холбооноос өргөнүүлсэн айрын бас тодорхой хэмжээний үр дүн гэж харж байгаа. Тэгээд залуучууд та бүхэн маань өшөө өдрөө цаашаа ураж за нийт хотод маань удахгүй одоо өндөр дугуйн замууд зурааж за өндөр дугуйн зогсоолууд одоо сүндэрлэхийг бас хүсэж байна. Тэгээд өнөөдрийн өндөр дугуйн парад одоо эхлэхэд одоо бэлэн болсныг аль бие ёсоор мэдэгдэж байна. Залуучуудаа урагшаа залуусаа нэвтрүүлэг үргэлж ирж байна. За энэ бүхэн манай өндөр дугуйн парад маань баранда орж ирж байна. Өнөөдөр бид л Улаанбаатар холбоо автомашингийн өдрийг тэмдэглэн өнгөрөөж байгаа. Монголын залуучуудын холбоо залуу дугуйчдын клуб хамтран уг арга хэмжээ тоглож байгаа үнэхээр гайхалтай байна. Залуучуудын манай хувьд бол Улаанбаатар одоо баг бүхэн сахуу тороод ирж байна. Залуучуудаа баяр хөөрөн хүлээ авсгаа нэвтрүүлэг өргөлж байна. Одоо залуучуудаагаа уудаг сэтгэлээ тооцох болон урагшаа залуудаа нэвтрүүлэг өргөлж байна. За нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За тэгэхээр мэдээж дугуйн парад маань бол баранда орж ирсэн байгаа. Тэгээд парадд оролцсон залуучуудтайгаа энэ мөч дуулцъя гэж бодож байна. За сайн байцгаана уу?
За тэгээ дугуун парадын дор орсоо сэтгэл хөдлөл нь хэдэн километр хаагуур хаагуур яваад тэрө дагаж явж чадсангүй машин багхгүйсэн болохоор. Тэгээ өнөөдөр яах сайхан өдөр вэ? Нар уур таарсан. Өглөө бороотой гэсэн ч бороо нэг орсонгүй. Замын хувьд л энэ жил нীলэн өргөөрөө таасан ба шүү дээ. Тэгээ дугууг дэмжиж байгаа нийт бүх хүмүүстээ дуугаа савнараа л гэж хэлээ. Залуучуудын холбооноос ундаг дугуйтай Улаанбаатар гээд төстийг хэрэгжүүлээд ундаг дугуун замтай болно гэсэн бас санаачлалыг гаргаад явж байгаа. Энэ дээр бас залууны хувьд ямар бодолтой байдгаа? Тэр бол ерөнхийдөө л зөв. Тэр нэг ундаг дугуй гээл нীলээ том хүрээгээр сэтгээд тахчих байл шүү дээ. Зам барина гэж яриад байгаа юм. Зам гэдэг чинь зүгээр л яг дэд бүтэцтэн байгаа шүү дээ зам. Тэрний хажууд нэг метр эртэ нэг дугууны тэмдэг зураал, зураас зурчих тэгэл тэр чинь дугуун зам шүү дээ. Тэгээ ээчүүд ер нь бол маш хурдцтай замтай болчихно л гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бас парадд оролцсон нийт бас хүмүүсийн маань ихэнх хувь нь бол залуучууд байна. Залуучууд маань дугуй их ундаг болсон байна. Чөлөөч цагаа зөв өнгөрөөдөг болсон байна. Энтэй бас сэтгэл нийлээд явж байгаа залууны хувьд өнөөдрийн арга хэмжээний талаар яаж мэдээлэл авч ирэв? Тэгээ найзуудаараа ирэв үү, ганцаараа ирэв үү? Оо, манайх ерөнхийдөө клубөр явж байгаа. UB Social Bike Club гэдэг. Тэгээ энэ юу л эн чинь нөгөө нэг фэйсбүүкийн хуудасаар зурагтаар өдр юу гараад тастай дугуй машинг өдр болон дугуйтай явна гэдэг тэр мэдээлэлээр л хэрэгтэй ирсэн тий. Дугуй клуб учраас хэрэгтэй дугуйдлын дугуйн холбоотой мэдээлэл бол маш урт авдаг. Урагшаа залуусаа нэвтрүүлэг үргэлжилж байна. За тэгэхээр би энд цэнхэр утастай Монголын залуучуудын холбооны бас тэмдэг логог ингэртэй бас хатгасан нэгэн бүсгүүтэй уулзаад байна. Танилцъя ойлаа. Сайн байна. Намаг анан гэдэг. За тэгэхээр бас өнөөдөр уг парадад тэр ач холбогдлоо гэж оролцсоо. Тэгээд парадд манд хичнээн хүмүүс оролцсоч юу ямар болов? Би бас дагаж явж чадсангүй. Тэгээд баран дээрээс та хэдэг тоцлоо л доо. Энэ жил ойролцоогоор бол 1500 орчим хүмүүс дугуун парадд оролцож гин гэсэн сайн мэдээ сонслоо л доо. Тэгээд урдны жилүүдээс илүү их төвтэй хүмүүс оролцож байгаа харагдаж байна. Тэгээд хүмүүс яг энэ машингийн өдрөөр дамжуулаад ер нь бол амралт чилээд цагаа зөв зөвхөстэй өнгөрүүлж байгааг харахад их баяртай байна. Айгуу итгэвчтэй оролцож байна. Бүгдээрээ маш олон хүмүүс өмнөх жилүүдээс илүү ингээд итгэвчтэй оролцож байгааг хараад айгуу баяр наадмын хэмжээнд очисон юм шиг айгуу тийм хүмүүсийн сэтгэл ч гэсэн айгуу өндөр байгааг харж байна. За тэгэхээр бас телевиз үзээд байж байгаа мянган мянган залуучууд байгаа. Урагшаа залуусаа нэвтрүүлэхтэй байгаа мянган мянган залуучууд байгаа. Бас эдгээр залуучуудад энэ сайхан спортоо сурталчлаад за бас залуучуудаа энэ сайхан спортод уриалаад нэг сайхан үг хэлээд хөө. Хаа залуусаа тэгээд спиртлэг биш спортлог амьдарцгаая. Тэгээд ундаг дууг төлхөө хэрэгэлцгээж бүгдээрээ эрүүл мэндэд анхаарцгаая гэж уриалмаар байна. За баярлалаа. Баярлалаа. За урагшаа залуусаа нэвтрүүлэг өргөлжилж байгаа залуучуудаа. За энэ мөчөд Монголын залуучуудын холбоо залуу дугуйчдын клубтэй хамтран зохион байгуулсан парадман гайхалтай сайхан өргөлжилж байна. За тэгээд бас уг арга хэмжээнийхээ хүрээнд зохион байгуулагдаж байгаа бас нэгэн үйл ажиллагаа бас нэг цогц үйл ажиллагааны нэг хэсэг бол энэ залуучууд баг нэгэн дүрсийг бүтээнэ гэж байгаа. Ямар дүрс бүтээхийг бол би яг одоогийн байдлаар мэдэхгүй байна. За өнөөдрийн парадад оролцсон залуучууд маань биднийг тойроод энэ мөчөд зогссон байгаа. Эдгээр залуучуудын хамт парадад оролцсон сэтгэгдлээс бас сонсё гэж бодож байна. За өнөөдрийн парадд оролцсоо сэтгэгдэл хэрэг байна. Оо маш өндөр байна оо. Гоё байна. Дандаа юм бидэг болосоо гэж бодож байна. Тий, ямар тамийн хөдөлгөөн байхгүй. Тэгэхээр өнөөдрийн сэтгэгдэл бол нэгдүгээрт өндөр байна. Хоёрдугаарт ихэд уг парадад хэддэг жилдээ хамрагдаж гин өнгөрсөн жилүүдэд ер нь уг парадд оролцож ирсэн. Одоо ингээд 3 жилдээ хамрагдаж гин. Ер нь дугуй надад бас 3 жилдээ болж байгаа гэсэн. Гэтэл ер нь бол анх параднаас ахвалал бараг хамрагдаа явсан. Тэгээд өнөө залууд 30 төлөвт байдаг. Тэгээ түрүү жил юу нэг хүү оролцож ирсэн юм бэ? Түрүү жил нийт яг сайн таа мэдэхгүй байна. Гэтэл ямар ч юм үнийг бодвол арай бага байсан баха. Одоо нэг нэмэгдэж байна шүү дээ дугуйчтал тий. Жин за сайн байна уу дүүнэр? Сайн байна. За сайн байна уу? Сайн. За дүүнэртэй танилцъя. Дүүх ингэдэг вэ? Анхны. Намсрай. За өнөөдөр дугуун парадад оролцлоо шүү дээ. Сэтгэгдэл ямар байна? Гоё. Гоё. Өмнө ингэж ах нартайгаа олоолаа дугуун унж үзчихсэн үү? Үзээгүй. За за за. Тэгээ хаагуур хаагуур дугуй унж байгаа дээр бах нартайгаа. А тэл тэр нэн машин эднэр яваагүй газруудаар л. Машин эднэр яваагүй газруудаар. Ингээ төв замаараа ингээ дугуй унах боломжтой байдаг өдөр олон байдаг бол гоё юу? Гоё. За энэ өдрийг машинг олгож юмсан машинг олгосон ах нартаа баярлаа гэж. За. Энэ өдрийг гоё байлгасан ах нартаа баярлаа. За
парадад оролцлоо. Сэтгэл хэрэг байна. Бид нар ТV10 телевизэд урагшаа залуусаа нэвтрүүлгийн баг хамт олтноос явж байгаа. Сэтгэл ямар байна? Сэтгэл их сайхан байна уу? Уг баратын талаар яаж мэдээлэл ав? Тэгээд хэдчлээд жилдээ оролцож байна. Анх удаа оролцож байгаа. Өчтөр залуудууч ингэ Facebook-ийн групп дээр зар байсан хараад тэгэл. Одоо ер нь ийм одоо дугуун парад залуучуудыг дугуй сонирхогч дугуун спортоор хизээчлэгч ийм залуучуудын ийм клуб байх, ийм нэгдсэн арга хэмжээ зохион байгуулах ер нь хэр зүг зүйтэй алхам байдаг юм бэ? Ер нь ундаг дугуун замтай болъё, зогсоостой болъё гэдээ ер нь яригдаад байгаа. Монголын залуучуудын олбооч төр ер нь залуу дугуун сонирхогчтой спортоор хизээлдэг залуучуудч төр энэ дэр ер нь чи залууны үед ямар бодолтой явдаг юм? Мэдээж ийм зүйл болох нь бол зөв шүү дээ. Тэгээд парадд бол сайн түр нүлээ их юм байсан. Тэгээд явсараад үлдсэн нүлэн цөөрсөн байгаа юм л одоо. Ийм гомдлоо юм зөндөө их юм байна. Хүмүүс бол ийм зүйлд их сонирхолтой байгаа харагдаж байгаа гэж бодчихсон. Залуучууд маань ундаг дугуугаар хүүхэд гэсэн үгийг бүтээлээ. Учир нь Монголын залуучуудын холбоо 6-р сарыг хүүхдийн сар болгон зарлаж хүүхд рүү чиглэсэн олон ажлуудыг хийхээр төлөвлөжээ. Энэ өдөр ундаг дугуун зохиолтой Улаанбаатарт төслийн нээлтийг гэж 500 байгууллагад ундаг дугуун зохиол байгуулах тухай албан хүсэлтийг тавьсан. Ундаг дугуун хэрэглээ нэмэгдснээр нийслэл хотын гол асуудал болсон замын төвчрөл, агаарын бохирдол бүрхэд төлөхөд болох юм. Ундаг дугуун парадыг Монголын залуучуудын холбоо нийслэлийн замын цагдааг газар залуу дугуучин клуб Хобизонтой хамтран зохион байгуулсан юм. Урагшаа залуусаа нэвтрүүлэг үргэлжилж байна. За тэгэхээр мэдээж өнөөдөр автомашингүй өдрийг нийслэл Улаанбаатар хотод яраа тэмдэглэн өнгөрүүлж байгаа. За үүнтэй холбогдуулаад бас марафонуудыг зохион байгуулсан дугууны парад маань бол сая энэ мөчөд барандаа орж ирлээ. Тэгээд эхо тахтай таарлцсан. Цагдаагийн гадрын хөшөө зэхэх тах энгийн хөвцтэй явж байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээнд бол зохион байгуулт тэгээд явж ах шиг байна. Сэтгэл хэрэг байна. Өглөөнөөс хойш ажилласан бид нар. Тэгээд сая бол бас би бас дугуйтай явах шаардлага гарч байгаа учраас чагсал хופцоо солилчлоо. Тэгээд дугуун парад юу н олон парад явлаа. Хүүхдийн тэрэгтэй парад, за нохоон парад гэж хурдлаа явж байна. За тэгээд энэ цаны оо тишүүр гэж үүдэж тээ. Цан зуны цанад парад, дугуун парад гэдэг олон парадууд явж байна. Ер нь бол их сайхан арамжтай болж байгаа. За манай Монголд бол нэг 5 дахь жилдээ зохион байгуулж байгаа. За сүүлийн 2 жил нь бол энэ марафон, олон улсын марафон гүйлттэй хамтарч хийж байгаа нь бол манай иргэдийн бас итгэхийг сэргээж байгаа. За гадуур энэ хязгаалт хийсэн замаас гадагшаа байгаа хөдөлгөөнүүд бол байгаа хэдий олооч ер нь монголчууд өнөөдрийг бол ер нь автомашинаас татгалзаад өнгөрөөж байна. Тэгэхээр бол энэ арга хэмжээ улам өргөжчихнээ гэж харагдаж байна. Тэгэхээр миний хувьд бас бодлоо байна л да. Өнөөдөр зөвхөн 365 оны 364-нд автомашина унжин. Өнөөдөр шаардлагатай хүмүүс нь бол нийт Улаанбаатар хотод тойроод яг төв замаар биш автомашинаас хэрэглээд явж байгаа. Тэгээд яг төв талбай маань илүүхэн болсон. Өнөөдөр хүмүүс зурга ахуулж гин гэр бүлийн баяр шахуу зүйл болсон байна. Энэ дээр та бас яг одоо замын цагдаагийн газар ажилтдаг хүн биш. Өвгөнийхөө хувьд бас ямар бодолтой байж байна? Тий, тий. Яг ер нь бол хүн төрөлхтөн тасралтгүйгээр одоо технологи автомашины энэ 900-д өөрсдөө тэмүүлж гин, тийм ээ. Гэхдээ автомашингүйгээр бол хүн төрөлхтөн байх боломжгүй гэдэг нь ойлгомжтой хэдий боловч автомашин өөрөө өдөр тутмын хүний амьдралд одоо саад бэрхшээл болох амьдралд нь стресс төрүүлэх гих мэтэр одоо сөрөг дагрууд ус зөндөө байгаа. За энэ байгаа гэдгийг бас ойлгуулах, харуулах гол зорилготой дэлхийн нийтээрээ хийдэг энэ автомашингүй өдрийг бол манай ус нэгдээд ингээд хийв явж байгаа. Гэтэ яг өнөөдрийг харахад бол та бүхэн харж байгаа хөө энд ирсэн хүн бүрийн царайд бол баяр одоо тодорсон тийм ээ. Үнэхээр одоо чөлөөтэй өөрөөхөө байгаа хүн нэг усанд одоо орохоор гоё байдаг шиг энэ чөлөөтэй замдаг ингээд өөрөөхөө байна гэдэг бол өнөөдөр 364 хоногт нь боломжгүй нэг өдөр л энэ тохиож байгаа нь үнэхээр одоо иргэд бол өөрсдөө нэг хүсдэг юм байна. Энэ үлд гэхдээ олон өдөр хийх боломжгүй зүйл. Гэхдээ нэг өдрийг бид ингэж өнгөрөх нь бол хамгийн ач холбогдолтой бие биенээ хүндэтгэх, ойлгох, чөлөөтэй байх хамгийн сайхан одоо орчин цаг хугацаа гэж бодож байна. Урагшаа залуусаа нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байна. Энэ мөчөд бид Монголын залуучуудын холбооны дэд ерөнхийлөгч Шинхүү таавуулцаад байна. Тэгээд өдрийн мэнд төргий параднаас ороод ирлээ. Хэдэн километр хаагуур яваад ирв. За тэгээд тэр талаасаа илүү бас Шинхүүгийн хувьд бол өнөөдрийн арга хэмжээний талаар илүү бодиттой бас албан ёсны мэдээлэл бас өгөх байхаа гэж бодчихно. За өнөөдрийн хувьд бол Улаанбаатар марафон гэдэг олон улсын гүйлтийн томоохон тэмцээн бол сүүлийн хэдэн жил бол амжилттай зохион байгуулагдчихэв. За тус тэмцээний үеэр Монголын залуучуудын холбоо
За дэрэгдэг клубүүд за дугуй сонирхчтайгаа нийлээд ундаг дугуй паратыг бол амжилттай зохион байгуулдаг болоод байгаа. Уламжлал бас ажил болж байгаа үндсэндээ. За сүүлийн 4 жил бол бид 12 оноос хойш ихэр амжилттай зохион байгуулж байна. За энэ удаад бол маш олон дугуйчид маш олон дугуй сонирхчид ирж оролцлоо. За энэ нь бол одоо 2-3 жилийн өмнөх одоо дугуйчдын тоотой одоо харьцуулах юм бол 2-3 дахин нэмэгдсэн. За түүнээс олон нэмэгдсэн одоо их дахин нэмэгдсэн байх жишээ нэвэн. Тэгэхээр энэ бол бас нэг талтаа дугуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За дугуйн чиглэлээр спортыг одоо сурчж таниулахад уриалж байгаа. Энэ ажлуудын бас томоохон үр дүн юм болоо гэж харж байна. Монголын залуучдын холбоо 12 оноос хойш дэрэгдэн чиглэлийн клубүүдийг бол байгуулж эхэлсэн. Залуучууд өөрсдөө сонирхлоор клуб байгуулад за тухайн салбарынхаа одоо үйл ажиллагаанд бол одоо урайлаг гаргах, за оролцох, бүтээлцэх гэдэг янз янзын олон ажлууд дээр гар бие оролцдог болсон. За энэний хамгийн том жишээ бол одоо манай залуу дугуйчин клуб байж гэн. За оргил дугуйн клуб, за nice bike гэх клубүүд байж гэн. За нилээ хэдийн спортын чиглэлийн клубүүдийг бол байгуулсан. За энэ ажлуудын гол үндэс одоо их сүр нь бол Монголын залуучдын холбоо спирт спорт аяныг бол өрнүүлж гэсэнтэй бол холбоотой. За спирт спорт аяныхаа хүрээнд бид бол одоо дугуйн чиглэлийн за бусад одоо олон төрлийн спортуудын чиглэлээр бол үйл ажиллагаануудыг бол явуулж урайлгуудыг бол удаа дараалан бол нийгэмлэгчтэйгээр бол гаргаж ирсэн байт юм аа. За өнөөдрийн үйл ажиллагаа бол маш сайхан үйл ажиллагаа боллоо. Жил болгоны 6 сард бол уламжлалт болгон зохион байгуулагддаг болж байх шиг байна. Улаанбаатар марафон бол за Улаанбаатар марафоны нэгэн хэсэг нь бол одоо дугуйн парад одоо хэлбэрээр бол зохион байгуулагдж байна. За цаашдаа бол олон улсын бас томоохон тэмцээн болохыг ч гэсэн бид үгүйсэхгүй юм аа. Энийг бол тийм. Автомашингийн өдрийг Улаанбаатар төвд маань өнгөрүүлж байгаа. Үүнийг тэмдэглэн өнгөрүүлэх гэж хүмүүс ярьдаг болсон байна. Учир нь гэвэл өнөөдрийн хувьд бас зөвхөн ундаг дугуйгаар залуучууд маань спорт за тэгээд өөрийн эрүүл мэндэд анхаар өнгөрөхөөс гадна гэр бүлийн баяр шахуулж болж байгаа. Өнөөдөр би бас анзаараад харж байлаа. Залуучууд маань хосоороо сайхан явж байна. Гэр бүлэрээ найз нөхдөөрөө тий сайхан баярын хэмжээнд тэмдэглэж өнгөрч байна. За үүний маань нэг хэсэг болоод бас энэ баяр маань бүргэлжлээд бас залуу дугуйчдын маань нийт дугуйчдын маань бас баяр болж байгаа юм болов уу гэж харж байна. Тэгэхээр бас яг энэ мөчөд эдгээр залуучууд та Монголынхаа нийт залуучууд та за тэгээд нийт дугуйчин залуучууд та хандаад гоё урайлаг үг хэлээд хойлоо ярилцлаа. За тэгээ автомашингүй өдр гэдэг бол өөрөө машингүй байгаасаа гэдэг бол биш л те. Юу гэж байгаа юм гэхээр энэ бол тухайн өдр бол өдрийн нийт эрд ард иргэдэд бол одоо ийм байдал байж болох юм байна шүү гэдгийг ойлгуулж байгаа хэлбэр юм багхгүй нийтлэлтэн бол нөгөө талаасаа бол энэ өдрөр бол маш олон одоо спортуудыг маш олон хэлбэрийн зүйлсүүдийг болоо сурчлах бүрэн боломжтой нээлттэй болж ирж байгаа. Тэр үүднээс ч гэсэндээ бас энэ боломжийг ашиглаад бол маш олон газрууд боломжийг бол тухайн бүртнээс ашиглаад аваа явж байгаа шиг байна. За өнөөдрийнхөө нийт дугуйчин залуучуудтай зориулж л одоо хамгийн гол нь бол хүн залуу хүн ялангуяа хамгийн гол чухал зүйл нь юу гэдэгтэй ирүүл байх хэвээр. Тийм учраас бүх залуучуудаа спортоор хичээлцгээе яа гэж уриалж байна. За урагшаа залуусаа нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Энэ мөчөд бид залуу дугуйчин клубын дэргүүнд төвшин жаргалтай уулзсан байна. Өнөөдрийн парадыг амжилттай зохион байгуулсан юуны өмнө баяр үргэн гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бас юуны өмнө бас өнөөдөр парадд оролцсон бүх залуустаас баярлалаа гэж хэлмээр байна. За манай клуб нь болохоор Монголын залуучдын холбооны дэргэд 2013 онд байгуулагдаад тэгээ өнөөдрийн хүртэл төвтэй үйл ажиллагаа явуулж байна. Жилдээ нэг 40-50 арга хэмжээ зохион байгуулж байгаа. А энэ парад маань болохоор бас манай клубын томоохон арга хэмжээнүүдийн нэг. А тэгээд өнөөдрийн арга хэмжээ парадын яг гол зорилго нь бол бид нар одоо ундаг дугуйн зогсоолтой Улаанбаатар зорилтод төслийн хүрээнд зохион байгуулж байгаа. Энэ дээр ямар зорилт тавьж байгаа нэхэр ямар ч байсан эхний ээлжиндээ бид нар зам гэхээс илүүтэйгээр бас байгууллагын гадаа зогсоолтой болчихё. Ялангуяа энэ үйлчлэгээний төвүүдийн гадаа зогсоолтой болчихё гэдэг юм уриалгуудыг хүргээд одоо энэ Монгол залуучдын холбооноос альбан тоотуудыг одоо энэ үйлчлэгээний байгууллагуудаа хөргүүлж байгаа маань. А тэгээ мөн дээр нь бас зөвхөн байгууллага одоо дугуйн зогсоолтой одоо дугуйн зогсоолыг урайлахаас гадна бас байгууллага хамт олноро дугуй унаач гэдэг урайлга гаргаад байгаа. Тэгээ одоо эхнээсээ ахуулаад одоо энэ интермед гэж шинэ имлэг байна. Бара 20-30 ажилчин дугуйгаа авцсан байна. Тэгээ Апу компани бас 20-30 ажилчин дугуйгаа авцсан байна. Гэх мэтчлэнгээр ингээд компаниуд маань ингээд ажлынхаа бас эрүүл мэнд анхаарат ингээд явж байгаа. Тэгэхээр өнөөдрийн парадын үед хичнээн залуучууд хамрагдлаа. Ер нь өнгөрсөн жилүүдэд ингээд 3 жил дарааллаа зохион байгуулагдчихжээ гэж байна.
өнгөрсөн жилүүдэд зохион байгуулалтад хүмүүс хэр амрагдж байна. Тэгээд их залуучуудын маань үндэвд бол танай одоо групп хийж пэйж хуудас үүсгэж байгаа юм байна. Танай холбооны тэгээд энэ пэйж хуудасаас мэдээлэл авсан гэдэг чинь тэгээд ер нь хичнээн залуучууд ирж байгаа болов. Тэгээд зохион байгуулалтаа бас яг үндсэн гишүүд маань бас ирсэн багч байна. А тэгээд яг хаа толгойн хэсэгт бол ер нь олон хүн 1000 гаруй хүн байгаа учраас энэ хүмүүсийг бүгдийн зохион байгуулалт хийцүү. Тийм учраас залуу дугуйчин клуб ерөнхий зохион байгуулагчдаг утгаараа яг хамгийн ихний толгой ихний нэг бараг 100 гарант манай клуб яг аль биесний гишүүд төгжиж авсан байгаа. Тэгэхээр ер нь залуу дугуйчин клубын маань цаашдын үйл ажиллагааны төлөвлөгөө ямар байна? Мэдээж одоо дугуун үйлрэл эхлэж байна. Үүнтэй холбогдоод 7 ажлуудыг төлөвлөсөн байгаа. За яг хаа дугуун клуб гэрэ хүмүүс зөвхөн зоны үйлрэлд үйл ажиллагаа явуулдаг гэж бодож байдаг. Яг манай клубын хувьд жилийн 4 үйлрэлд үйл ажиллагаа явуулж байгаа. За яг өвлийн үйлрэлтээ бол бид нэр бас дугаа аялаач гэсэн бас тогтмол хийж байгаа. А үүнээс гадна бас нэг гишүүдийнхээ амар хүч зэрэг зориулаад саксны тэмцээн, тэгэл тенс, билардын тэмцээн гэх мэтчлэнгээр гишүүд айлх хоёр тотон байх зорилготой юм арга хэмжээ зохион байгуулдаг. За зуны хэвд бол бид нар илүү төлхөө одоо дугуун аяллуудыг зохион байгуулдаг. Энэ болохоор бүр хотоос бүх хүмүүсээ автобусаар авч гараад ямар ч тийм машин техникүү тийм аюулгүй газраар дугуун аялал зохион байгуулна. А бид нар бас зөвхөн аялаад тахгүйгээр бас энэ нийгэм лугаа чиглэсэн зарим нэг арга хэмжээ зохион байгуулдаг. А туул голоо цэвэрлэх, хатан туулаа хайрлыгээ даян байна. Одоо бид нар маргааш асрамжийн газрын дүүнүүд дээр очиж бас сэтгэлийн төмөөх зорилготой очиж гээ. А тэгээ намар бас бид нар нөөдлхийн хийж мод бэлгэлийгээ даян зохион байгуулдаг байгаа. Тэгээ яг дугуй гэдэг маань өөрөө эко тээвэр хэрэгсэл. Энэ утгаараа бид нар бас клубын гишүүдээ альх эко байгаасаа гэдэг үднээс ингээд туул голоо хайрлие. Тэгээ мод тари идэр гэсэн уриалгуудыг гаргах юм байна. За тэгэхээр мэдээж яг энэ мөчөд урагшаа залуусаа нэвтрүүлэхдээ хамт байгаа дугуй спортоор хичээллэгч, сонирхогч, дугуун спортод хайртай олон олон залуучууд маань байгаа. Эдгээр залуучуудад тандаа нэг сайхан өрөө хэлээд өгөө. За яг манай клубийн бол өрөө өгдөг. Эрүүл амьдрал эко ирээдүү. Өнөөдөр дугуйчны тоо хэдиж нэмэгдэн тэр хэмжээгээр л улс маань илүү байгаль маань огоон болно. Зам маань төвжрлгөө болно. Ард түмний маань эрүүл мэнд гэсэн сайжрна гэсэн үг. Тийм болохоор бүгднийг бас ядаж дугуунах боломжтой байна. Дулаан цагтаа дугуугаа унаарай гэж хүрэлмээр байна. За урагшаа залуусаа нэвтрүүлгийн маань ээлж нэгэн дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчдэд баярлалаа. Мэдээж өнөөдөр автомашингийн өдөр. Автомашингийн өдрийг тохиолдуулан олон арга хэмжээ зохион байгуулагдсан. За тэр дүндээ манай нэвтрүүлэг маань Монголын залуучуудын холбоо, залуу дугуйчин клуб хамтран зохион байгуулсан Прад дугуун Прадаас энэ удаагийнхаа нэвтрүүлгийг та бүхэнд хүрэлээ. Тэгээд урагшаа залуусаа нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчдээ. Урагшаа залуусаа. Цаг хугацаа өнгөрөх тусам улс орны хөгжил дэвшлийн гарт нэг нэгээр нэмэгцээр. Ирэх мэдэл эд баялаг улс орны хөгжил дэвшил энэ бүгдийг бүтээгч баялаг нь үзэгч та өөрөө юм. Урагшаа залуусаа. Ихтэй сургуулиуд энд Монгол улсын ирээдүй хөгжлийн төлхөр болсон залуучууд ирээдүйд их орон олон ус. Дэлхийн тавцанд төрсөлдөх чадвартай, эрүүл, яс суртахуунтай, мэдлэг боловсралтай боловсон хүчин болохын төлөө бэлтгэгдэж байгаа. Эндээс их орныхоо нэрийг дэлхийн дивжэнд тамгасан үе үеийн алдар сууд тамирчид төрөн гарсан. Тэгвэл өнөөдөр ч гэсэн Монгол их орныхоо нэрийг дэлхийн дивжэнд дуурсгах чин хүчлийг сэтгэл зүрхэндээ тээсээр байгаа олон олон залуучууд амрах завгийн хөс хөчөө урсгах хөдөлмөрсөөр байна. Уршаа залуусаа! Жил дунджаар 2012 онд гадаад явсанууд цаг явж байна. Гэхдээ тэдгээр залуус гадны өндөр хөгжлийн орнуудад чадварлаг боловсрол бэлтгэгдэж эх орондоо иргэн ич хийж бүтээгчин хүсэл эрмэлзлийг сэтгэл зүрхэндээ тээж яваа. Эдгээр залуус бүгд өөрийн хүсэл мөрөөдөл зорилгынхаа дагуу хичээнг зүтгэсээр байна. Харин та юу хийж байна? Харин та яг одоо цаг хугацаа тавралдан нийгэмд өөрийн гэсэн орн зайг бий болгох хэрэгтэй. Цаг хугацаа таныг хүлээхгүй. Яг энэ үед урагшаа залуусаа нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ TV10 телевизээс бэлтгэн хүргэж байна. Урагшаа залуусаа нэвтрүүлгийг 7 хоног бүрийн бэмб гарагт